байж, дөрөнгийн мага болж байна, тий. Тэжээлийн асуудал байж, үржил селекцийн асуудал байж, тэгээд эрүүл сүүг арт түмэндээ өрүүлэх чанартай сүү гэдэг нь зөвхөн хэвэг өгснөөр чанартай сүү гарахгүй, маш олон найрлагатай тэжээлэр тэжээсний үндсэндэр тэр сүү маань өөрө шимч чанарын хувьд асар өндөр тийм сүү үүлдвэрлэж яж арт түмэнд чанартай сүү өргөх хэвээр. Өнөөдөр бол бид нэр зүгээр ариун цэвэр бактерийн тоо усаж ямаар ярьж ин л да. Гэтэл бидний цаана тэр сүүний өөрийн шинч чанарын агуулсан тийм юу ярихад бол зайлшгүй тэжээл ярагдж байгаа хэрэг. Тэжээлийн үйлдвэр манад өнөөдөр хөгжөөгүй шүү дээ. Тэглээ зэрэгч нь юу вэ гэхэлэр бид нар бэлчээрийн мал дээр нэг тодорхой хэмжээний экологийн цэвэр үтээгдэхүүн ашиглаж байна тийм ээ тэжээлийн. А тэрний дараагаар өвөл хавар ингээд ирэхлээр байхгүй болж шүү дээ. Ийм болохоор зэрэг биднэрт ийм цогц бодлого зайлшгүй хэрэгтэй ус үлжээгээр нь. Тэгэхээр гинжи илхээгээр нь энийг сайжруулахгүй бол өнөөдөр нэг нэг талцлаад ингэж явах юм бол болохгүй байнал. Мөн бас би бас энэ дээр нэг юу гэхэлчээ. Энэ стратегийн бүтээгдэхүүн гэдэг нөгөө түрүү яригдсан шүү дээ. Одоо хүнсний хуулийн дээр бол стратегийн бүтээгдэхүүн гэдэг заацсан. Тэгээд тэрийг юу хэвээр өгөхлөр үйлдвэрт боловсруулах үйлдвэрт чанартай тэр сүүг нийлүүлсэн тохиолдолд урамшууллыг олгоно гэдээ ингэж заацсан байна. Тэгтэл өнөөдөр хүртэл хэрэгжихгүй явж байна шүү дээ, тийм ээ. Хүн сүдэй аж ахуй яамнаас хүний салбарыг хөгжүүлэх, за мэдээж үйл ажиллагааны дэмжих чиглэлээр бодлогын бичиг баримтууд бол нэлээд гарсан. Одоо манай оролцогчдын хэлээд байгаа одоо тэр хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хоёр хууль маань бол яг тэр суурь нөхцөлөдөг бол тавьд өгсөн байхгүй юу. Хүнсний тухай хуулийн 8.1.3 дээр бол яг үнэхээр одоо үйлдвэрийн аргаар боловсруулах шаардлага хангасан, сүүс хүн бүтээгдэхүүний техникийн зохицуулалтын шаардлага хангасан тийм сүүг одоо үйлдвэр тушаасан тохиолдолд тодорхой хэмжээний урамшуулал олгож болохыг нь заацсан байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж нөгөө төсвийн хүндрэлтэй асуудлаас болоод энэ урамшуулал олох механизм маань өөрөө ажиллахгүй байна л та өнөөдрийг болтол. Тэгэхээр 2012 оны 12 сард бид нар хуйлаа баталсан гэдэг чинь одоо бид нар бас даруй 3 жил болчиход байна л та. Тэгээ энэ 3 жилийн хугацаанд бол мэдээж манай фермерүүдээс сүү үйлдвэрлэгч нараас минь санал бол маш их гарсан. За энийг бид нар бас тодорхой хэмжээгээр багцлаад, саналаа багцлаад болвол засгийн газарт тавьж исэн. А тэгтээ өнөөдрийн байдлаар бол яг санхүүгийн хувьд бол дэмжлэг үзүүлэх боломж нь бол хязгаарлагдмал байгаа гэдэг. Гэхдээ бид нар одоо ноосон дээр урамшуул үзүүлж болоод байна. Ар ширэн дээр үзүүлж болоод байна. Яагаад сүүн дээр үзүүлж болохгүй гэж те. Өнөөдөр Улаанбаатар хотын агаарын бохирдлын түвшин ийм өндөр болчихсон те. Тэгээд одоо нялх бага насны хүүхдийн одоо хоол тэжээлийн байдал, тэр мэнь яг энэ агаарын бохирдлтойгоо холбоотой асуудал их байхад бид нар бол энэ сүүний үйлдвэрлэлийг дэмжихтер бол зоригтой алхам хийх ёстой л гэж бодож байгаа. Бид нар урамшууллын хэмжээг тооцоод үзэх юм бол ойролцоогоор бол жилд бол төсөвт нэг 10 тэрбум төгрөгийн ачаал үүсэх юм билээ л дээ. Тэгэхээр энийг бол ууланд шийдэх боломж бол харагдаад байна. Жишээлбэл ноолуур юм уу аршир дээр хэдэн төгрөгийн урамшуулл. За би тэрийг бол яг тодорхой хэлж мэдэхгүй байна. Тэгээ яг миний салбарын юм шиг учраас урамшуулл бол одоо ноолуурн дээр өгч байгаад бол болсон. А ноосны урамшуул бол өнөөдрийг хүртэл явж байгаа. Тий. За баярлалаа. Сая сүүний чанарын тухай асуудал хөндөгдлөө л дөө. Манад мэрэгжлийн алтын ерөнхий газрын байцаагч байна. Хамгийн сүлд хизээ сүүний үйлдвэрүүдэд шалгалт хийсэн бай. Яг хэдэн үйлдвэрдэр шалгалт хийхэд ямар үр дүн гарсан бай? За мэрэгжлийн алтын ерөнхий газраас бол өнөөдөр эрсдэл суурилсан хяналт шалгалтыг 2012 оноос хойш хэрэгжүүлж байгаа. За хүмүүсийн бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн дагуу бол ерөнхийдөө эрсдэл суурилсан хяналтаар өнгөрсөн онд бол 55 улсын хэмжээнд 55 сүүний аж ахуй нэгжүүд шалгалтанд хамруулсан байна. За эдгээрээс бол ерөнхийдөө нийтлэг илэрдэг чөрчил маань бол тухайн одоо жижиг дунд үйлдвэрүүд төр ихэнхдээ гарч идэг үйлдвэрлэлийн ариун цэвэртэй холбоотой, ажилчдын эрүүл мэндтэй холбоотой, за технологийн урсгал зөрчигдсэн ч байд юм уу, гих мэтлэнгийн одоо нийтлэг зөрчлүүд бол нэлээдгүй гарч идэг. Ер нь энэ зөрчлүүд жижиг дунд үйлдвэрүүдээр ихэвчлэн тохиолддог гэж байна л да. Жижиг дунд үйлдвэрүүд маань ер нь зах зээлд хөлөө олгоход ямар байд юм? Би түрүү хэлсэн дэлгүүрт орсон чи ерөөсөө 10 дахь төрлийн бүтээгдэхүүн, 10 дахь төрлийн сүү байсан гэж. Яг л тэр үйлдвэрүүдийн л одоо жижиг жижиг бүтээгдэхүүнүүд байгаа байхгүй юу? Нөгөө жижиг дунд үйлдвэрүүд маань ер нь аль зах зээлд очиж үйлчлээд байдгийг ямар бодлогоор явдгийн болоо? Ерөнхийдөө одоо сүү боловсруулах чиглэлээр бол манад бол нэг
таван томоохон үйлдвэр байна л да. Тэгээ одоо бид нэр мэдж байгаа бүтээгдэхүүнийх нь брендээр хүртэл мэдж байгаа тийм ээ. Дээж сүү, миний Монголын сүү, өглөө сүү гэл ингээд. Тэгэхээр эдгээр үйлдвэрүүд бол яг тэр үйлдвэртэй эрүүл ахуйгүй байдал, тэр үйлдвэрийн зохистой дадлуу юмнуудаа бол нэвтрүүлээд явж байгаа. Тэр Батчимиг гишүүний хэлснээр бол улсын хэмжээнд гэж явах шиг байна тийм ээ. Улсын хэмжээнд гэхлээр орон нутагт бол тодорхой хэмжээний жижиг одоо сүү цагаан эдний цехүүд бол ажиллаж байгаа. Энийг бол угусгүй. Эдгээр орон нутагт үйлдвэрлэж байгаа одоо энэ жижиг цехүүд маань бас тэр болгон одоо үйлдвэртэй тэр эрүүл ахуйгүй байдал далаас мэдлэг мэдээлэл юм хүмүүс нэлээд хомс байдаг болов. Ерөнхийдөө Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа сүв боловсруулах үйлдвэрүүд бол эрсдлийнхаа төвшнгөр бол ихэвчлэн бага эрсдэлтэй, дунд эрсдэлтэй байгаа. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээнд бас юугаа хангаад явж байгаа гэж болж байна. Жишээлбэл жижиг дунд орон нутагт ч гэсэн сүм бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй тийм боловсруулсан сүм зайлшгүй шаардлагатай. А тэнд ер нь сургалт явуулдаг. Одоо жишээл тэнд би гимагоо шиг технологич ажиллаж ийн гэдэгт итгэхгүй байна л да. Тэгэхээр яг энэ дээр сургалт явуулгач гэдэг юм уу тийм арга хэмжээ явуудгүй ер нь. Байлгүй яах вэ? Тэгээ хамгийн одоо холбооны хамгийн гол зорилго бол энэ үйлдвэрүүдэд бол технологийн сургалт төр эрүүл ахуй аюулгүй байдлын сургалтыг бол одоо маш их хэмжээтэй явуулж байгаа тий. А энэ чанарын асуудал дээр ярихад бол би бол үйлдвэрийн одоо тэр чанар гэхээсээ илүү би түүхийн сууныхаа чанарын асуудал дээр нэлээд одоо тогтож ярих нь бас зүйтэй юм болов уу гэж бодож байна л да. Ягаад гэвэл хөдөө аж ахуйд бэлтгэж ирж байгаа түүхийн сууний чанар дээр тэр болгон хяналт тавь чаддаггүй. Тий. Энийг үйлдвэрүүд өөрсдөө түүхийн эддээ хяналт тавьж байгаа дотоод хяналтаараа. Тэгэхээр зэрэг хамгийн наадлын зах нь гэхэд эрүүл ахуйд одоо тэр аюулгүй байдлын үзүүл талаас нь наадлын зах нь гэхэд антибиотик эмийн үлдэгдэл байна үгүй юу гэдэг талаас нь тийм ээ. За тэр сүүний тос, уург одоо нүүр суус эсэглэн тэр спиртийн сорц бол яг уу бас тэр үйлдвэрийнхаа технологийнхаа одоо юугаар шалгалт тавиад явж байгаа. Тэгэхээр тэр болгон тэр тэнцэдгүй сүү маань одоо малын эм антибиотикийн үлдэгдэлтэй сүү маань үйлдвэрт ороод бүтээгдэхүүн бол чаддаггүй маа. Ялангуяа эсэг сүүн бүтээгдэхүүний үйлдвэрт тараг болж чадахгүй, бяслаг болж чадахгүй. Одоо бидний хэлдгээр сметан болж чадахгүй. Ийм одоо юу антибиотикийн үлдэгдэлтэй сүүг бол үйлдвэрлэгч нар маань авхаасаа татгалздаг. За тэгээд дээрэс нь янз бүрийн одоо холцтой байдг юм уу? Янз бүрийн одоо тийм тэр бактерийн бохирдол ихтэй сүүг бол бас үнэхээр авхаасаа татгалздаг. Эргээд энэ сүү хаашаа очтгий. Энэ сүү бодвол гутамжинд затгаагаар л зарагддаг аахгүй юу тий. Монгол улсын стандартчлал хэмжил зүйн газрын мэрэгчлэлтэн даваа сүрэн байна. Манай Монгол улсын стандарт гэж ер нь ямар хөө юм байна? Сүүнд тавигдж байгаа стандарт. Бид нар яг одоо жишээл гутамжнаас затгаагаар авч байгаа хэрэглэгчд мань стандартын даваа сүү авч чадж байгаа юу? За Монгол улсын хэмжээнд өнөөдөр нэг 5900 гаруй стандарт мөрдөж байгаа. За энэ 5900 гаруй стандартаас 600-аад нь хүнсний салбарын. А яг сүйтэй холбоотой нь бол бас энэ 600-аас 60-аад нь байгаа юм. За одоо тэр мөрдөж байгаа 60-аад стандартаас болохоор 10-аад нь л яг энэ ямар ямар шаардлага гансан байх хэрэгтэй вэ гэсэн техникийн шаардлага стандартууд байгаа. За энэ маань жишээ нь эсэг цагаан эдэ, ургалаг цагаан эдэ, тослог цагаан эдэ, үндний сүү, малын түүхийн сүгэл бүгдийг ангилаад багцлаад гаргах цаа стандарт байдаг. За гудамжинд зарж байгаа сүний тоход бол бид нэр 2011 он засгийн газрын 304-р тогтоолоор сүү сүм бүтээгдэхүүний үйлдвэрлэл худалдаанд мөрдөх техникийн зохицуулалт гэдэг заавал мөрт баримтчгийг батлаад гаргацсан байдаг. Энэ дээр мөн бас хэрхэн худалдаанд гарах вэ гэдэг талаар нь заасан байгаа. За одоо миний төрний хэлсэн тэр техникийн шаардлага стандартуудад ямар ямар шаардлага хангасан байх хэвээр тухайн бүтээгдэхүүн тэр маань хэрэглэгчд ашигтай ямар шаардлага хангасан байх вэ гэдгийг заагаад өгсөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр гудамжинд зарж байгаа сүүн дээр бол гудамжинд гэдэг одоо ер нь бол их гудамжинд бол байхгүй байгаа. Тий, тий. Задгаал сүүгээрээд байна. А задгаал сүүний тухайд бол нөгөө заавал одоо тэр зохицуулалтын дээр бичсэн байдаг л да. Түүхийд нь ямар шаардлага хангасан байх вэ? Бүтээгдэхүүнд гарахтаа ямар шаардлага хангасан байх вэ?
худалдаанд худалдаалахдаа ямар тоног төхөөрөмжтэй ямар газар зарсан одоо зарж бодлох вэ гэдэг бүдгийн заасан байдаг. Энийг болохоор бид нар бүгдээрээ одоо юуны мэдээллийн технологийн эринд амьдарч legal info-гоос татаад үзчих болно. А манай стандартуудыг бүгдийг онлайнаар шууд үзчих болдог. И стандарт зэг опцгийн минус гэсэн сайтаас бүгдийг танилцуулж байна. Төрөний бачим гэж юуны байцагч хэлж байгаагаар бол энэ одоо нийтлэг зөрчил нь болохоор тэр бохирдлт их байдаг. Одоо ажилчны ариун цэвэр гэдэг ярьж штэ. А төрөний бидний яриад байгаа хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулиар мөн ялгаагүй бас заасан байгаа энэ зохистой дадлуудыг нэвтрүүлэх талаар заасан байдаг. За энэ хэмжээ энэ одоо арга хэмжээний үүрэг бид нар бас одоо сүүсэн бүтээгдэхүүнтэй хэрхэн харьцаж ажиллах хэрэгтэй вэ гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага нүби хүнсүдэй чухам байгууллагын хамтарсан хүнсний хууль өргөсөн хороноос гаргасан олон улсын стандартыг бид нар бас одоо өнөөдөр хүчин төгөлөөр мөрдөд батлаад стандартлын үндэсний зөвлөлийн хэмжээнд батлаад одоо Монгол улсын хэмжээнд мөрдөхөр ажиллаж байгаа. Тэгэхээр олон улсын стандарттай болж эхэлнэ гэсэн үг үү те бид нар? Тийм одоо тэр зохистой дадлуудыг нэвтрүүлэн бид нар баталсан байгаа. Энийг одоо манай сайтаас хараад бүгдээрээ хэрэгжүүлж олно л гэсэн үг. Саяны мэрлэлд антибиотиктэй байдаг гэдэг юм ярьла. Бид нар бол өнөөнөөсөө гарсан сүүгээ хамгийн цэвэр нандин хамгийн их баг үлдвэрийн сүүнээс илүү хэтгдэг ард юм шүү дээ. Яагаад антибиотиктэй байх болцсон юм бэ? Хөдөө аж ахуй их сургуулийн доктор Нонслно. За миний хувьд бол ерөнхийдөө хэрэглээ талаас нь л яригдаа гэж бодож байна. Би өөрөө эдийн засгийн чиглэлийн хүн байгаа. Зах зээл маркетингийн талаас нь буюу хэрэглээ талаас нь зөвхөн антибиотиктэй өдр гэдэг талаас бол мал эмнэлгийн талаас нь илүү их нарийн ярих байх гэж бодож байна. Аа яг энэ сүүний үйлдвэрлэл гэдэг маань яг зах зээлийн хуулиар аваад үзэх юм бол үйлдвэрлэгчт маань эхлээд хэрэглэгчийн хэрэгцээг харах хэрэгтэй л доо. Энэ хүн яг ямар суу хэрэглэх гэдэг юм болоо гэдэг талаас нь харах хэрэгтэй юм болоо да гэж. Тэгэхээр сүү болохоор сүүг ингээд эртний их сурвалжуудаас ингээд аваад үзэхээр зэрэг сүүний найрлагад 300 гаруй тийм орц найрлагтай бүтээгдэхүүн байдаг юм байна л да. Тэгэхээр тэрэн дотор яг эрдсийн төрөлгээд аваад үзэхэд 30 гаруй юм эрдсийн найрлагтай юм бүтээгдэхүүн байдаг юм байна. Тэгэхээр зэрэг энэ эрдсийн шин чанар тэр 300 орчим найрлагыг яг зохицуулж чадсан юм эрүүл бүтээгдэхүүн байна уу юу гэдэг талаас нь хэрэглэгч өөрөө яг нарийн мэдэх боломжгүй л дээ. Тэр битгээл антибиотиктэй бүтээгдэхүүн байна уу? Эсвэл одоо баг ус хольцсон бүтээгдэхүүн байна уу? Гурил хольцсон бүтээгдэхүүн байна уу гэдэг бид нар мэдэх арга байхгүй. Тэгэхээр бидний гол хэрэглэгч талын гол юм бол ерөөсөө авсан сүүгээ мэдээж хэрэг боловсруулсан сүү бол нэг өөр хэрэг. Боловсруулаагүй сүү би одоо бидний яриад байгаа тэр задгай сүүг авч явж байгаа тохиолдолд бидний хэрэглэгч талаас аваад үзэх юм бол шууд зүгээр очиод нэг захын нэг нэлээд найдвартай лабораторид өгөөд найрлагын шинжилүүлж ийм л боломж байна. Аа зөвхөн таны асуултын хувьд би нэг мэрэгжлийн чиглэл нь өөр учраас яг нэг хэрэглээ талаас нь ярьчлаа шүү дээ. Тэгэхээр зэрэг яг хувь хэрэглэгч гэдэг утгаар нь аваад үзэх юм бол статистик тооноос аваад үзэхэд бид нар одоо нэг хүн 187 литр суу оногдож байгаа ч гэдэг юм уу ингээд асар өндөр тоо сонсогддог л доо. Дэлхийн хэмжээгээр нэг хүн дунджаар 1.78 кг суу хэрэглэж байгаа гэдэг тооцоо байдаг. Монгол хүний дэлхийн Монгол хэрэглэгчийн дундшаар аваад 140 литр ногдож байгаа нэргээд статистик тоогоор аваад үзэх юм бол бид нар сүүний хэрэглэгээр асар өндөр түвшинд явж байгаа. А гэтэл яг төвөр судалгаагаар нөгөө өрхийн зах зээл маркетингийн юм судалгаагаар төвөр судалгаар аваад үзэхээр зэрэг бид нар ердөө нэг сардаа бол нэг 5.5 литр буюу жилдээ аваад үзэх юм бол нэг 63 литр сүү уудгал ийм л маягийн нэг судалгаа гарч ирээд байна л да. Гэхдээ Монгол улсын яг Улаанбаатар хотыг бүхэлд нь төлөөлөх төвөрөө аваад хөдөө орон нутгийг бүхэлд нь төлөөлөх төвөрөө аваад судлаад үзвэл арай ялгаатай гарах байх. Зүгээр бидний нэг багахан хэмжээний санхүүгийн нэг жижигхэн төвшөндөө ингээ төвөр судалгаагаар аваад үзэхэр зэрэг нэг 60-70 литр сүү хэрэглэх ийм хэмжээний докторуудын бусад докторуудын судлаачны судалгаанаас ч гэсэн хараад үзэхэд ийм байна. Бид нар зүгээр жирийн дундаж иргэдэг нэг 500 мянгаас нийт Монгол улсын хэмжээгээр аваад үзвэл сая төгрөгний нэг өрх бол сая төгрөгний орлоготой байгаа дундаж орлого нь. А тэрийг нэг 500-аас 800 мянган төгрөгийн орлоготой өрхөөр аваад үзэх юм бол сүүний хэрэглээ яг л энэ төвшөндөө л харагдаж байгаа. А зөвхөр амжиргааны төвшин доогуур төвшөндөө одоо ядуутар төвшөндөө гэж аваад үзвэл нөх кил калораар нь тоосоод үзэх юм бол энэ өшөө илүү доогуур орж байгаа.
бид нар бол нэг 2.8 калорто ч юм уу, нэг 3.2 калорто гэдэг тооцоогоор аваад үзвэл нэг одоо нэг өдөртөө нэг 180 грамм суу уудаг ийм ард хүн болчиход байгаа. Яг ингээд судалгаагаар нь аваад үзвэл яг нэг эрүүл мэндийн газраас нь тооцсон тооцоогоор аваад үзвэл 175 грамм гэж ярьж байгаа. 150 грамм гэж ярьж байгаа. Ийм л юм байна. Хэмжээнийх нь хувьд. Тэгэд манай үйлдвэрлэгчд маань өөрөө яг боловсруулсан сүүг ямар хэмжээтэй уух ёстой вэ? Задгай боловс түүхий сүүг задгай сүүг одоо яаж уух ёстой вэ гэдэг ийм юм ийм хэрэглэгчийн хэрэгцээг аюулсан харж иж нөгөө сүүнүүдэд шууд яг зохих хэмжээгээр зохих төвшингээр ингэж үйлдвэрлэж өгөхгүй бол зүгээр ганцхан том боловсруулсан сүү уух ёстой гэдгээр нь авах юм бол хэрэглэгчийн хэрэглээ их ялгаатай байж. За хоёрдугаарт гүйл нөгөө одоо нийслэл эрүүл мэндийн газраас нэг судалгаа гаргасан байна л да. Бидний за нэг 50 гаруй хувь нь болохоо зэрэг ямар нэгэн зүрх суудлын хоол боловсруулах гэдэг бүх төрлийн өвчнөнтэй. Мөн 60 орчим хувь нь илүүдэл чингийн асуудалтай гэх мэтэр ингээд эрүүл мэндийн талаас асар их асуудалд орчих шил тэ. Тэгэхээр зэрэг ангаах энэ үйлдвэрлэгч маань ангаахын чиглэлийн улсуудтай судалгаанд нь төшөглөж хагаад эрүүл хүн яг хэдийн хэмжээний сүү хэрэглэх ёстой, хоол боловсруулах хэрэгтний өвчтөн хүн ямар хэмжээний сүү хэрэглэх ёстой, зүрх судасны өвчтөн хүн ямар тослогтой, ямар хэмжээний сүү хэрэглэх ёстой вэ? Зөвхөн сүүн дээр ярихад. Тэгээд их сурвалжаас үзэхэд бол 150 гаруй төрлийн юм цагаан идэ бас байна гэж хэлж байгаа. За манай судлаач бас мэдж байгаа. Тэгээд тэрийг хүртэл яаж хэрэглэх вэ гэдэг ийм хэрэглээний нарийн зүйл рүү орж иж бид нар нөгөө үйлдвэрлэлийг илүү яаж нэмэгдүүлэх вэ? Аль чиглэл рүү нь явуулах вэ гэдэг зүйлээ анхаарахгүй бол зүгээр л одоо ерөөсөө л зах зээл байна. Бид нар сүүгээ боловсруулаад байя гэдэг хандлага руу орчвол өөр юм болоо даа л гэж миний хувьд бодож байна да. За баярлалаа. Манай тэр хэрэглээ Монгол хүнд чинь эсвэл одоо дэлхийн аль ч улс үндэсэнд үндсэн хэрэглээ гэж байна шүү дээ. Организмд нь тохирсон хэрэглээ гэж би түрүү сүү хоёрын талаар хэллээ л дээ. Дэлхийн нийт сүүний хэрэглээний зүг рүү хандаж одоо энэ Аз ном хандлагын орнууд хятадууд нь чинь сүү хэрэглэдэг байсан учраас шар шүттэй биз дээ. Тэгээ монголчууд сүү хэрэглээд сайхан одоо өсөж байсан биетэй шүд одоо юу нэ тачгансан сайхан цагаан шүттэй юу ч идэж чадхаар тийм л цагаан шүттэй ард юм шүү. Тэгэхээр ард түмний цуснд нь одоо байгаа энэ сүүг бол бид монгол хүнд одоо сүү зохихгүй гэсэн хүн баг байхгүй. Зүүн нэг Аз хүмүүс сүү ухаараа гидсэн гүйлгэдэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр тулгуурлаад бид сүүгээ чухал гэдгийг Coca-Cola чухлуу, Pepsi чухлуу, сүү чухлуу гэж ингэж ярих цаг болцсон байхгүй. Тэгэхээр сүүг хэрэглүүл сурах, сүүний хэрэгцээ шаардлагатай гэдгийг ойлгуулах, монгол хүний организм хэрэгтэй гэдгийг бид хамтаар ингэж шийдэх. Зүгээр сая бол стандарт хэмжил зүү янз янзын юм ярьж байна. Бодит ард түмнийхэн юм одоо хэрэгцээ шаардлагыг ярьмаар байна. Одоо тухайлах юм бол үдийн цай хөтлөөр гэж байна. Үдийн цай юм уу, үдийн сүү хөтлөөр байх хэрэгтэй юм уу? Тийм учраас сүүний хэрэглээг бага наснаас нь ингэж хүүхдүүдэд нь зохицуулсан сүүний хэрэглээг нөгөө үдийн цай хөтлөөрт нь оруулах, тэр үгээр нөгөө дэмжлэг үзүүлэх. Тэгээд бага насны хүүхдүүд өсвөр боож байгаа тэр наснаасаа ингээд яснаа бэхжээд ингээд сайхан өсөж боожохоос хойлоод ингээд ингэж хэрэглээ нь бий болоод эхлэх юм бол эрэлт хэрэгцээ бий болонгууд нь бид сүүнийхээ үйлдвэр яаж байгуулах вэ гэдэг. Одоо тухайлбал Арангай аймагт сүүний үйлдвэр байгуулахад бол тэнд мал байж шээ. Сонгино хайрхан дүүрэг одоо бид бол Улаанбаатарын Сонгино хайрхан дүүргийн тэр 21-р партицаа Батсүмбэр Жаргалантай сангийн ашгууч байсан Борнуурын төрлөө бол зөвхөн Улаанбаатарыг хангахынд бол замын хөртөл тавьж өгсөн шээ. Тэгэхээр ингээд одоо тэр дид төцийн нүр гэж өгөөд үйлдвэрлэлийн байгууллагад эхлэх юм бол тухайлбал хөдөө Арангай аймаг ч юм уу аль нэг аймагт хуурас үн үйлдвэр байгуулад өгөх юм бол ард түмэн бодож